бас эвгүй харж шүү. магадгүй. Та нар харж та. Ийм зураг авах гэж байна. За. Яг энэ ирмэг дээр нь орж ирж байгаа. За. Аль амраагаараа бариулчих. За, мөгийг наашаа аваарай. Мөгийг. Яг энэ доор штэ ингээд 400 м. За 300 400 м-ийн. За энд бол тохих ямар ирмэг дээр байна штэ. Бид нар Лас Вегас сайн нисэл ороод ирлээ. Тэгээд Лас Вегас бол яг бидний бодож исэн шиг тийм гоё 30-40 градусын халуун биш. Тэгвэл маш гоё. Одоо яг Монголд нэг нэмэх 15 градусын 20 градусын дулаахан маш сайхан уур амьсгалтай байж байна. За тэгээд бид хэдийн хувьд л өнөөдөр ямар төлөвлөгөөтэй байна гэхээр хамгийн түрүүнд эхлээд мөнгөө хэмнэх талын том арга хэмжээ авах хэрэгтэй. Тийм учраас одоо газан билетик за хоол хүнснийхээ юмнуудыг ерөнхийдөө Америк нэгдсэн улсын одоо Costco-гийн одоо бөөний дэлгүүрээс юм авлаа. За та юу аваа өнөөдөр? За одоо ер нь бол би ингэж яг гадаад хоолоо хийгээд ч юм уу ингэж аяж үзээгүй. Гэхдээ Америк бол өргөн удам нутагтай. Энэгээр их олон цаг замнаар явах болно. Тэгээд тэр болгон дээр буудлаад ингээд яваад тэгээд өдөр шөнө одоо хизээч юу таарах юм. Тэр хамгийн бэлэн хоол хийчих боломжтой зүйлсүүдийг авсан. Жишээ нь бол энэ одоо шууд халаадаг будаа байна. Будаа тэгэл амтлагч баригч тэгэл бүх юмуд энэ Costco-гийн юм болго айгу том. Бүх юмуд нь том. Ер нь бол гэхдээ аялалд хэрэгтэй гэсэн юмнуудаа ер нь авлаа. Гэхдээ дахиад юм нэмж авах байхаа гэж бодож байна. Замаасаа аавна. Тэгээ одоо төмпөс аваас эхлээд хэрэгтэй юм зөндөө гарах ус услах. Одоо усны хувьд бол асуудал юм шиг үү тийм үү? Сая өөрөөсөө ийм их бараа авахд $287 болж штэ. $287 чинь 950 мянган төгрөг. Бас овоо хангалттай юм авчиж байна. Ер нь энэс хэмтэн газар гэж юу баг байхгүй те. За бидний одоо унж байгаа машин бол одоо манай Car9 компани одоо сайхан одоо гэр бүлийн сайхан машин байгаа. За Сенагаар одоо ингээд бид нар одоо аялын доргийн баг хамт олон ингээд зүүн эргээсээ баруун эрг рүү нисч ирээд одоо Сенагаас ингээд баруун эргээрээ нэлээд олон газараар аялах төлөвлөгөөтэй байна. За аялал бол их амжилттай болох байхаа гэж бодож байна. Машин руугаа ингээд явъя да. Би ч одоо нэг казино дээр нэг актер мөнгө олдгүй юм байлээ. Хаяа нэг покер тоглохоор бас нэг мөнгөө өсчдөг. Нэг казинодор нэг юм би бас зөвлөгөө өгье гэж бодлоо та. Ягаад тэгэхээр нэг Лас Вегаст ирсэн хүн чинь нэг $100-аар нэг тоглоод за алдчихвал дахиад $100 гэж шунаад хэрэггүй нэг үзчихдэг. Би бол хуучин Лас Вегасаас $100-аар тоглоод $800 2 удаа авч ирсэн. За нэг ямар алдаа хийсэн бэ гэхээр нөө зогсож чадахгүй. За нэг 1000 болох чи гэж үзэж байгаа алдчихдаг. Тэгээд дахиад 800 болгоод алдчихдаг. Ер нь бол яг нөгөө казиногийн хамгийн гол зүйл юу вэ гэхээр зогсож сурах хэрэгтэй юм байлээ. Нөгөө дарга болчоод нөгөө суудлаа өгөхөд хэцүү байдаг гэдэг шиг нэг хэдэн дөрөг олчоод за одоо зогсъё даа гэж зогсох хэрэгтэй юм байлээ. За яг хөө нэг тийм буруу ойлголт бол байдаг л да. Казино гараад ирэхээр хар тамхи одоо мафия аллаг хүчин одоо юу гэдэг юм нөгөө хүний наймаа янхандалт одоо ихснэ гэж ярьдаг. Казиногууд дэлхийд бол тийм зүйл байдаг штеп. Казиногууд ерөнхийдөө яг донжин олоод Монгол яг яаж одоо хийх үү? Одоо хэрхэн зөв зохион байгуулалтаагаар тэрийг одоо ямар хүн орж болох уу? Ямар хүн орж болохгүй гэдэгтээ яг ингэж хийхгүй бол нэг бол сайн, нэг бол муу гэж хэлэх нь бол буруу юм байлээ. Ягаад тэгэхээр арх пивч гэсэндээ одоо бас хэдэн насны хүн ямар хэмжээгээр хэрэглэхүүлээ. Яг тэрнтэй адилхан казиног бол их гоё донжин олж хийвэл ерөөсө буруу юм байхгүй. Дэлхий дээр нь хаасаагд казино байдаг штеп. Дахиад бас сэдвийг нэмчээ. За тэгвэл энэ жилийн хувьд бол одоо Лас Вегаст ирээд бол бас нэлээд сэтгэл жоохон тиймэрхүү байна.
нэг хөнгөн гоног төрж байна. Хуучин Лас Вегас дэр хичээл ингээл хүмүүс ингээл хөл гис завгууд ингээд их бужигнадаг байсан. Энэ жил болохоор цаг агаараас одоо тийм хүйтэн болчуудаа. За бидний хувьд одоо маргааш одоо Лас Вегасаас ингээд гадагшаа аялгаж байгаа учраас бас нэг гой шоу үзчихье, гой юм одоо годомчны гой сэнгэнүүд бас үзчихье гэсэн чи ерөнхийдөө нэг тийм ээлх бол яг тийм ковидын үеийнх шиг тийм юм шиг санагдлаа. Би бол нэг хэдэн доллараар үзсэн юм олж чадсангүй. Нэг иймэрхүү одоо өнгөрлөөдөө. За сүүлийн вариант нэг ганц үзье та. Ер нь ингээд за 1 2 3 за нэг үзчих. За байдаггүй. За Лас Вегасын яг төвд нөгөө том усан ориглуур дээр нь ирчээд тоглолтын хөлөөгөө сууж амраа хан үлзээр иртэйгээ зөрчлөө. Жилдээ ер нь 38 сая гаруй хүн энэ Вегаст ирдэг юм байна. Тэгэхээр ер нь тэр хүн болгоноос нэг одоо $10 оллоо гэж бодоход маш их орлоготой ийм байхаар газар юм. За удахгүй нөгөө амраа. Удвал нөгөө машины чинь ачаа явчих штэ. Төр загсаа одоо ингээд зураг авах төлөд засаад бас яг өөрснийхээ нүдэн дээр харж байгаа болж. За машин дээр засгаа. За тийм за машинаас. За би ястаа тасархай газар ороод ирсэн. Одоо Америкийн нэгдсэн улс төдийгөө дэлхийн хамгийн том одоо ийм лед дэлгэцтэй газар ороод ирсэн. За үнэхээр гайхамшигтай. Би одоо та нарт тэгээ тоо баримтыг нэлэхээр одоо бүр баг хүн итгэхэргүй. Одоо энэ байна штэ. 2.3 тэрбум доллараар баригдсан байшин. Зөвхөн одоо энэ баригдсан байшин юм байна штэ. Лед дэлгэцийнх нь үнэн нь штэ. 1.3 тэрбум доллар. Одоо штэ үнэхээр одоо энэ Америкийн нэгдсэн улсаар үнэхээр мөнгөтэй маа. Пиксел нь юу гэсэн шүү? 54,000 метр квадрат ийм лед дэлгэцийг ингэж нэг доор нь хийсэн. Тэгээд ерөнхийдөө ингээд дэлхийн бөмбөрцөг шиг одоо ингээд ерөөсө бүх мэдээллүүд нь ингээд гарч идэг. Том компаниуд одоо энэ дэлгэцэн дээр ингээд рекламаа зоодог. Тэгээд дотроо штэ 18,600 хүний одоо суудалтай тэгээд дэлхийн том тоглолтуудад болдог. За одоо биднэрт бол бас нэг харамсалтай юм байна. Одоо Лас Вегаст 17-оос одоо Maroon 5 тоглолтоо хийх гээд байж идэг. Бид нар одоо маргааш өглөө Лас Вегасыг орхиж явах гээд байна. Яагаад тэгэхээр энэ Америкийн нэгдсэн улс чинь бас мундаг бөөнөр байд юм байна шүү. Индиан бөө байд юм байна. Манай монголчуудаас их очдог гинэ. Бас нэлээд сайн юм мэддэг. Тэгээд хүмүүс янз бүрээр л ярьдаг юм байна. Тэгээд тэр Индиан бөөдөө бид нар уулзахад цаг авчихсан. За маргааш бид нар ямар төлөвлөгөөтэй байна гэхээр дэлхийн хамгийн том одоо их хавцал гэдэг зүйлийг очиж үзээ. Цаашаагаа болохоор одоо нөгөө Forest Camp гэдэг нэг гоё кино байдаг штэ. Forest Camp-ийн нөгөө гүйдэг газараар цаашаагаа явна. Тэгээ цаашаагаа бид нар чинь Лока Чока гэдэг нэг газар байгаа. Одоо индианчуудын Навахо омгийн тийшээгээ бид нар явах чинь нийт одоо бараг 800 км газар машинтай явах гэж байгаа. Тийм учраас бид нар одоо маргааш бол яалтчгүй Лас Вегасыг орхиж явах нь. Яста үнэхээр үүдэн байна. За манай ивент хийгч Carlines Group. За одоо манай нөгөө юу байгаа штэ. Манай найзын компани байгаа. Victorinox. Би ч одоо Victorinox-тойгоо явдаг хүн штэ. За баяртай. За бид нар Лас Вегасээс одоо ингээ хөдлөж байна. Одоо өнөөдөр бас нэлээд том аялалд гарах гэж байна. Тэгээд сая замд өстэй маш гоё газар бид нар ороод ирлээ. Энэ болохоор юу вэ гэхээр Америкийн нэгдсэн улсын цэргийн зэвсгийн одоо үеийн тийм одоо зэвсгийг үзүүлсэн тийм гоё дэлгүүр. За музей гэж хэлэх юм уу да. За тэгээ гадаа бол бүр гоё юм байж байгаа. Яг Америкчууд одоо бууны соёл нь өөр. Дэлхийн бус улс үндэстнүүдээс өөр. Тэгээд
одоо бие хамгаалах хэрэгсэл айл хувь хүн өөрийнхөө буутай байх гэдэх их олон одоо анх үүснээс хойш өдий хүртэл одоо зэвсгийн эрхтэй байдаг. Тэгэхээр энэ дээр ер нь сенат дээр ч гэсэн айгүйх маргаантай байдаг хэрнээ Америк хүн одоо өөрийгөө зэвсгээр хамгаалж болно гэсэн тийм ойлцсон эрх зүйн үндэстэй. Өнөөдөр энд болохоор яг Америкийн одоо хүн болгон орж ирээд өөрийнхөө буугаа хөдөлгөж авч болохоор Америкийн иргэд одоо штатын одоо зөвшөөрлөөр энэ буу байгаагаас болоод маш их одоо гэмт хэрэг хүн алж байна гэж яриад идэг. Тэгэхэд буу эзэмшигчдийн холбоог одоо бүр маш олон одоо сая хүмүүсийг нэгтгэсэн байгууллага байдаг. Тэр байгууллага юу вэ гэхээр буу хүнийг алддаг маа, хүн хүнээ алддаг. Тийм учраас одоо энэ галт зэвсэг хэрэглэнэ гэдэг байна гэдэг бол бидний бол аюулгүй байдлын баталгаа гэж. Одоо саяхан ковидын үед нөгөө Аз хүмүүсийг ерөнхийдөө нэг Chinese эдэргээд нөгөө вирус тээдэх эдэргээд нэлийн болсон шүү дээ. Тэгэхэд Америкийн нэгдсэн улсад байдаг Аз гаралтай Солонгос одоо хятад хүмүүс бол буу авалт нь бүр одоо 2 дахин ихссэн гэж байгаа байхгүй. Нөгөө бас халдлагууд болсон. Тэгвэл яг хөө би юу гэж хэлж байна гэвэл ерөнхийдөө бол бас их тавинч шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Гэхдээ тийм нөхцөл байдлаас болоод одоо буу эзэмших эрхээ эдэлж гисэн гэж байна. Very nice. Good. Бэн чивчээ гэдээ авах юм бол одоо бусдынхан бодож байгаа чимээс чанхаад үнэ амар. Яг чивч бол үнэхээр сайн дардсан байна. Тэгээд энэ дээр айгүйх бас шаардлага тавьдаг байна. За мэрэгэн бууч болно гэдэг нь маш хэцүү. Тэгээд энэ бууч нь бас тодорхой хэмжээний тээрэлт өгдөг. Тэгээ яг нөгөө нүднийхээ аль цэгт нь хараа нөлөөлж бас одоо манай багшийнхаа заалаар орж иж нэлээд тэгтээ тийм амархан юм байна. За нөгөө багш маань 2 руу буудаар гэсэн чэйжэнд толгоонд гэсэн. Би чэйж рүү 3 удаа буудлаа. Толгоонд 2 удаа буудлаа. Тэгтээ одоо ямар дүн авснаа мэдэхгүй байна. Тэгээд бас хэцүү байдгийг бай. За би ёстой мэрэгэн бууч болж шүү ардаа. Толгойд 2 бууцнаас онсон байна. За чэйжэнд бол 3 буудаад нэг нь бол яг одоо улаан цэг дээр онсон. За нөгөө 2 нь юм. За манай багш маань одоо яваарлаа. Анх удаа бууж байна гэхэд бас ажгүй сайн. Баярлаа. There you go. Нөгөө ингээд яга шиддэг штэ чинь нөгөө гарнат шиг ингээд юм соовш байх жишээ нь. Энэ эрэгтэйчүүдийн бас нэг юм сонирхол байдаг те. Нэг юм байлдаантай гоё юм багасаа юм ороод ирэхээр нэг гоё санагдаад байдаг. Надад бол одоо би ийшээ ингээд орж ирэхэд бол бас л их гоё л дэлгүүр санагдаад байна. За тэгээ гадаа бол нөгөө юу вэ лээ? Америкийн одоо армийн бүх төрлийн одоо зэвсгэлүүд байгаа. Хэдүүл одоо гадагшаа гарах уу? За тэгээ гадагшаа гарч гоё юмнуудыг үзье. За өнөөдөр нэр үнэхээр кайфтай байна. Нэг багада нэг мэрэгэн бодогч болно ингээ байлдантай тоглоом их дуртай байдаг. Яг боддоор нь орсон маш их чимээтэй. Тэгээ гадагшаа гараад ирсэн чинь Америкийн нэгдсэн улсын одоо армийн одоо Вьетнамын дайн одоо орчин үеийн маш олон дайнд оролцсон байгаа шүү дээ. Тэгэхээр янз янзын юм зэвсгэллийг одоо бас үзүүлсэн. Үнэхээр сонирхолтой байна. Бид нар одоо би бас одоо яг тийм армийн хүн биш болохоор ерөнхийдөө танк л гэж хараад байгаа болохоос ш янз янзын бас үүрэг ойлтой байгаа шүү дээ. Тийм байна. А дээрэс нэг юм байдгийн байл шүү дээ. Америкийн нэгдсэн улсын цэрэг армийн одоо энэ одоо бүтээгдэхүүнийг ямар зүйлүүд хийдэг вэ гэхээр 3-4-5 компани байгаа шүү дээ. Phantom, Lockheed гэдэргээд тэгээ Игорь Сикорскигийн одоо маш том бүтээлүүд байж байгаа. Оросын нөгөө эдэмтэн одоо өөрөө явагч Apache гэдэргээд. Тэгээ ер нь бол техникүүд бол үнэхээр одоо тайлбарлах юм бол хэцүү. Энэ бол нийтдээ нэг 60-аад ийм танк зэвсэг техникийн үзэгсэн байна. Nevada Museum of Armor гэсэн байна. Тийм. За одоо бид нар ингээд хөдлөлөө бидний аялал үргэлжлэсээр байна. Яа бид нар Лас-Вегасаас гараад одоо Аризона мужийн Antelope Canyon гэдэг нэг байгалийн өрмөс тавцтай элсэн хавцал газар доорх элсэн хавцалтай тийм газар руу одоо аяллаа үргэлжлүүлж байна.
тийш одоо нэг 3 цаг гарan 4 цаг орчим яваад очинэ. 4 цаг орчим аялах газар явна. Яг одоо бидний явж байгаа энэ газар бол бас их тийм өрмөс тогтцолтой. Эртний бол одоо манай монголоор бол нөгөө ховд Баянгарын өмнөд хэсэгтэй адил төстэй юм уу гэмээр харган боттой. Яг энэ нөгөө хот хоорондын хурдны зам ихэнхдээ юм 2 игнэтэй байдаг. Тэгээд энэ 2 игнэ замын зөвхөн гүйц төрүүлэх тохиолдолд 2 дугаар игнээр орж тэгээд урт хугацаанд бол дандаа 1 дугаар игнээр явдаг юм бичигдээгүй гэх юм уу замын хөдөлгөөний соёл байна. За бид нар Аризона руу явах замдаа ерөнхийдөө нэг 60-70 майл яваад Америкуудын нэг стандартаар одоо аялагчтай зориулсан хүмүүс зориулсан тийм амрах бүсүүд их байж юм. За ялангуяа бидний хувьд ингээд бензин авах янз янзын зогсоолдоор зогсохоор халуун ус кофе бас үнгүй гой кофенууд байж гин. Цаг хугацаагаа хэмнээд бид нар нэг Вьетнам Польшил авсан. За мөгийн ах манаас их хөрх юм аваад байгаа ба. Бүр дурлан байж нэг юм авсан. Энэ нааштай. Ийм том одоо баг өрөм авч байгаа байхгүй Америк өрөм. Мөгийн ах ч ерөөсөө өрөм л идээд ах ерөөс. За Америк өрмөө Вьетнам шүлтээгөө хэд гэж байна энэ одоо маань бидний айны хүмүүс таарсан юм. Энэ болохоор одоо яг тийм өндөр илчлэг байхгүй. Энийг таарсан. Гэхдээ айгүй гоё. Яг л амтлаг гоё өрөм. Үнэн нь шүү дээ $10 гэж чинь 35,000-аар 2.2 кг гаруй өрөм авчиж байгаа байхгүй. 1 кг нь 15,000. Аризона машин одоо энэ байгалийн үндэстэнд ингээ харахад бол үнэхээр гайхамшигтай маа. Одоо бид нар ч нөгөө гадаадаар ингээд яваад гой байгалыг үздэг штеп. Тэгэхээр ерөнхийдөө Аризонагийн байгаль бол Монголын байгальтай бол ерөнхийдөө маш төстэй. Ялангуяа одоо өмнө говийн нөгөө хэрмэн цав байгаа штеп. Бидний одоо очиж үздэг. Энэ хэрмэн цавтай ер нь бараг л одоо бараг усны тус шиг адилхан гэж одоо хэлж болохоор үнэхээр одоо гайхамшигтай. Шууд одоо баг өмнө говьд явж байгаа юм шиг санагдаж байна. Мөнх цастаа уулууд том хайрхтууд одоо сүндэрлээд одоо зам их сайтай болохоор 120 км/цагийн хурдтай 70-80 майлын хурдтай явж байхад бол ер нь одоо донслохоо байхгүй үнэхээр сайхан явж байна. Америк нэгдсэн улсаар аялал ялангуяа үндэсний дархан цаас тийм байгалийн газраар ингээд явхад үнэхээр тасархай. Би бүр одоо бүр байж ядаад бүр сэтгэл хөдлөөд Игор ярьж байна. Одоо тэр гоё газар очиж байгаа ч замдаа байгаа байгалыг хараад ямар гоё юм бэ? Одоо хэлэх үг болдохгүй байна. Америк нэгдсэн улсын аяллаа нэвтрүүлгийн маань одоо ивент төгчээр ажиллаж байгаа бас нэг сайхан байгууллагыг та бүхэндээ хэлье. Энэ болохоор оюуны орчлон боловсролын төв. Тэгээ энэ байгууллагаараа одоо манай залуучууд та бүхэн дамжуулаад Америк нэгдсэн улсын одоо 200 гаруй их дээд сургуулиудад 60-100% тэтгэлэг авах гоё боломжтой байгаа юм байна шүү. Бас энэ нэвтрүүлгийнхаа дайлмаар та бүхэндээ энэ сайхан мэдээллийг бол хуваалцъя. Америк нэгдсэн улсад ялангуяа хамгийн одоо эрэлттэй мэргэжил юу байна гэхээр одоо совилогч, одоо барилга, цахилгааны ажлууд, мөн одоо хөдөө аж ахуйн ажлууд бол маш одоо өндөр эрэлттэй байдаг. Тэгээ энэ дайлмаараа одоо манай нэвтрүүлгийг үзэж байгаа үзэгч та бүхэндээ энэ оюуны орчлон байгууллагатай бас хандаад энэ дэлхийн боловсролыг Америк нэгдсэн улсад эзэмших бас ийм гоё боломж байгааг та бүхэнд дуулгахад таатай байна. Йоо, эсвэл ямар гоё газар ороод ирвэ. Сая гүүрэн дээр явсан ч ястаа бүр тасархай газар харагдаад. Ер нь ихтэй эдгээр ингээд мэдрээд тэгээ хүмүүс гүүрэн дээр аа гэж ойрлоо зогсно гэж зогсно гэж бодоод энэ нэгэ зогсох талбай хийсэн байгаа байхгүй. Ёстой гоё талбай хийчих. Тий. Энэ чинь юм хийж байгаа хүмүүсийн мэдрэмжтэй тийм үү? Тий. Тэгээ бид хэдийн бас аялж байгаа газар юу гэхээр нөгөө Аризона ч ерөөсөө маш их хавцалтай. Одоо бид нар ч нөгөө Гранд Каньоны бас одоо энд байгаа маш олон хавцлуудын нэг болох одоо Глен гэдэг хавцал дээр ирсэн. Одоогоос 18 жилийн өмнө 300 гаруй сая доллараар одоо барьсан одоо ийм усан цахилгаан станц байна. Одоогийн ханшаар гэх юм бол одоо нэг тэрбум доллар орчих. Тэрбум доллар. Усан цахилгаан станц чинь нөгөө байгаль дээлтэй. Эхэндээ нөгөө маш их зардал гардаг мөртлөө нөгөө цаашаа ашиглалтын зардал багтай. За манайх одоо яг иймэрхүү ч удас хийх нь хаашаа. Гэхдээ нөгөө сэлэнг янз янзын гоё мөрөн дээрээ ингээд цахилгаан станц бариад байх бол бид нар бас гоё
асуудал шийдчмээр харагдаад. Нуур нь бол энэ талаа харагдаж байна. Замынхаа энэ талаа. Тэгэхээр ер нь бол 30 км үргэлжилсэн нуур тогтсон гэж ярьсан. 20 км яваад нөгөө нэг алдартай гоё газар ч очих гээд байна шүү дээ. Яг өнөөдрийн хувьд бол нөгөө бид нар чинь манайх нэг зураг авахаараа нэг ярьдаг шүү дээ. Гоё нартай өдөр зураг аавна гэдэг. Манай цацралахын нэг гоё хэлсэг байдаг шүү дээ. Байгалийн өдөр бүхэн гоё байдаг. Заавал нартай байхаар гоё бороо орохоор мохоо ичдэг биш. Өнөөдөр бас сайхан өдөр байна. Гоё нөгөө хавтай хүн бороо ороонор гэдэг шиг сайхан явж шээ нэрээ. Үнэхээр гоё. Байгалийн ийм зөөлхөн уур амьсгал тэгээд ийм хөнгөн гуниг бас төрүүлсэн. Тийм шиврээ бороотой тийм өдөр байна. Тэгээ нөгөө Америкийн нөгөө том одууд чинь дандаа энэ хавцал дээр чинь нөгөө гой клипүүдээ хийлгдэг штэ. Байгаль. Тийм нөгөө Бритни Спирсийн нэг клип байдаг штэ. Янзтай байна. Гэтэ эдний мэдрэмж айгу сайн юм. Бид нар тасгай газар ивчлээ. Энэ бол одоо Хоршой бэнд буюу морин тахан хөтөл гэсэн ийм газар ирчээд байна. Энэ болохоор үнэхээр өндрийн гайхамшиг байна. Би энэ ингээд нааша ирэхээс өмнө машиндаа үлдчихдэг шин билүү гэж сэтгэл одоо сонирн болоод ирсэн чи одоо энэ дээр нэг тайвширлыг аваад их өөр мэдрэмж төрж байна. Яа би энд байж үзэгчтэй шүү дээ. Яг ориг юм хараад л заа. Би одоо яг нөгөө ирмэг дээр нь орж ирж шүү дээ. Яг одоо доороо шүү дээ. 300 метрийн өндөр байна шүү. Би өндөрөөс амар айдаг. Ийм өндөр дээрээс би ингээд доош харж шүү дээ. За би бас зоригт уул нь би аймхан үлдээ. Тэгтээ ингээд дурлаад идэв шүү. Дурлаад идэв шүү. Бас ийгөө. Тэгээд бүр гайхаад байгаа байхгүй. Ямар гоё юм бэ тий. Ер нь би машиндаа үлдээгүү дээ. Баярлж байна. Гэхдээ энэ өндрийн юм мэдрэмж авах чи айгүй хэцүү ер нь өндрөөс айдаг хүнд. Амраа жоох ишлээрээ. Би өндрөөс ягаад айдаг гэхээр шүү дээ. Би өндөрлөө ингээд ороод ирэхээр шүү дээ. Би ингээд яг шуух шиг ингээд нисчмээр юм шиг санагдаад өөрөө ингээд дотор хүн маань чи сайхан өсрөөгөө нисэлтэй гэдэг учраас би өсөрчихвэ гэж айгаад байдаг байна. Тийм үү. Би болохоор хажууд байгаа хүн намайг төлөвчих гээд байгаа юм шиг санагдаад. Тэгтээ хоёлаа даатгалтай байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Хоёлаа одоо Монгол хоёр одоо даатгалтай байгаа учраас энд бас сэтгэл их тайван байна. Ер нь энэ сайхан ийм байгалыг үзээд Америкийн нэгдсэн улсаар ингээд аялал явж хахад манай монголчуудын одоо үүсгэн байгуулсан Монгол даатгал компани бит хоёрыг даатгсан байгаа дотны хүмүүстэйгээ аялж байгаа юм шиг юм сайхан сэтгэл үнэхээр гоё. Дээрээс нь штэ хоёлоо жоохон доошлж. Хоёлоо жоохон ирмэг гоочгүй нөө. Та одоо айгаад байгаа юм уу? Зүгээр би тань хоёлоо зурлалтын зурлалтын. Энэ мөгийн одоо ямар аймаа юм бэ таа чад. Зурлалаа очвол яана. За зурлал хамтдаа байна. Гэхдээ энэ мэдрэмжийг ингээд та нэг асууж Гэхдээ жоохон ингэчээ. За би ингэчээ. Би ингээд жоохон доош сууж. За. Ер нь жоохон эвгүй байна. Эвгүй байна. Гэхдээ би нэг гоё мэдээлэл өгье. Колорадо голч одоо 5-6 сая жилийн өмнө гэж үерлэж ингэж энэ газар чинь ингэж эдсээр байж байгаад яг гоё морины тах хэлбэртэй ийм гоё бүтцийг үүсгэсэн гэж байгаа байхгүй. Яа, байгаль ээжийн бүтээл ерөөсөө. Чи 5-6 саяыг яаж мэдэж байгаа? Байсан юм шиг үү? Байсан юм шиг тэр үед амьдарч байсан юм шиг. Үгүй ийм байт юм байлээ. Би шинжлэх ухааны үндэстэй яриа. Сая өнгөрсөн 100 байна штэ. Би манай геолог судалгааны 3 таст компанийнхантай аялсан байхгүй Баян хонгороор. Тэгсэн чинь нөхдүүд ингээд их баналны яриад байхгүй. Энэ 150 сая жилийн өмнө байсан ийм хурдац байна. Энэ 250 сая жилийн өмнө дэр гэхээр би нөгөө үеийг яг таны хэлдэг шиг шоолохгүй юу? Та нар одоо бас нэрээ сайхан бодох юм аа. 250 сая жил гэж юу байд юм бэ? 1 сая жил байтугай 100 жил чинь бас хурд хугацаа штэ. Тэгсэн чинь эдгээр чинь нөгөө нэг шинжлэх ухааны ингээд судалгаа хийхээр ийм хурдцууд байд юм байна. Энэ давхаргууд байдаг. За энэ одоо 80 сая жилийн өмнөх хажуу цэрдийн үеих одоо өмнөх ерийн галын 150 сая 200 модны нөгөө давхаргаар нэгэ тоочдын шийднэслээ гэдэг тэр шиг газар 400 жилийн настай мод гэдэг шиг. Тэгэхээр энэ бол ерөнхийдөө тийм бодиттой тоо юм байлээ. Би бол зүгээр л
гайхамшиг гэл ингээ орилмаар. Зүгээр үнэхээр ямар гоё юм бэ. Энд нэг сонин акустик орилмаар гэсний хувьд бол акустик нь юм доошоо юм байна. Энэ өндөр газар орилохоор айгүй том цойротмор юм шиг. Гэхдээ тийм цойроо байхгүй. Өвөрмөц тийм газар байна. Тэгээ одоо энэ доошоо ч юм дээ штэ. Ингээд алхаад ингээ явхаар зам болохоор нөгөө гоё Америкт ч ингээд ирээд Колорадо голоор заваар аялдаг маш гоё юм байж байгаа. За бидний хувьд бол нөгөө 3 сард аялж байгаа учраас нөгөө хөөтөн сэрүүний удирдал учраас ерөнхийдөө өнөөдөр бол хүмүүс багтаа ах бас газтай байна. Багтаа байсан дээр байна. Ягаад тэгэхээр энд олон хүн цуглах юм бол би энэ ирмэг дээр ингэж ирж чадахгүй. Арай л аймар байгаа байхгүй энэ ч одоо. За амраа болгоомжтойгоорой. Наач аймар шүү. За наашаа өрөдөр. Хүчи ингээд дурлаад өсөрчмөр харагдаад идэв шүү. Үзэгчд нөгөө дорн юм байхад шамаг маяглаад байна гэж. Маяглаад байгаа биш. Бас эвгүй шүү. Та нар хардл та. Ийм зураг авах гэж байна. За. Яг энэ ирмэг дээр нь орж ирж байгаа. За, аль амраагаараа бариулчих. За, мөгийнх наашаа аваарай. Мөгийнх. Яг энэ доороо штэ ингээд 400 м. За 300 400 м-ийн. За энд бол ямар ирмэг дээр байна штэ. Бас л нэр үнэхээр нэр айх баярлах багтах одоо юу юм бэ ингээд маш олон мэдрэмжүүд зэрэг орж ирээд ихтэй гоё юм аа. Ингээд шууш шиг нисчүүр санагдаад байгаа байхгүй. За болий. Ер нь жоох норооны өсөж басах гэдэг шиг ямар гоё юм бэ нэр үнэхээр кайфтай байна. Ер нь энд ингээд энэ байгалийн сайхан үзмжийг ингээд харахаар нэг тийм хөнгөн тайвширлын юм уу те юм уянгын сэтгэл төрдөг юм байна. Чи ер нь хизээ анх энд иржсэн бэ? Тий, өнөөдөр сайхан байна. Дурсам сэргээд аялын багийнхантайгаа хамт хурж ирээд ингэ явж байгаадаа их баяртай байна. Тэгээд энд чинь би хэд удаа ирж байсан юм аа. Манайх гэр бүлээрээ Аризона мужид 1 жил гарan 2 жил амьдэрсэн. Тэгээд Монголоос хүмүүс ирэх үед наашаага нөгөө байгалийн сайхан үзэсгэлэнт үзүүлэх те ингээд нэг аялал зугаалаад явж байсан. Тэгээд энэ их байгалийн өрмөс тогтцтой энэ газар энэ хүмүүсийг ингээд өрс залах энэ боломжийг олгоод ингээд тохижуулсан байгаа нь биднэрт их таалагддаг. Тэгээд энэ бол аялал жуулчдад одоо жилдээ бараг 2 сая орчим хүн ирдэг гэж би сонсч байсан. Тэгээд ер нь монголчууд хэр их ирдэг бол энэ газар? Ирдэг л байх. Гэхдээ миний бас анзаарснаар болондоо хааштай заа бид удаан хугацаагаар байж их юм чинь гээд нэг за хойтон ч юм уу за нэг тэгж жагаад нэг очиндоо гэдэг ингээ хойш тавиад байдаг. Тэгээд нэг мэдхэд 5 10 жил өнгөрсөн очиж үзээгүй газар их зөндөө байдаг. Дурсамжил үлддэг эцэст бол ингээд ажил амьдрал гээд яваад байх цаг хугацаа ингээ 5 10 20 жилээр өнгөрчдөг. Дурсамжил үлдэх юм да. Тэгээд явж л байвал бас зүгээр юм байна. За амраа чи нэг аятайхан машин унал та. Яагаад одоо ийм сонир машин унаад идэм бэ? Энэ миний хүч би харин хөдөлж авах санаатай. Энэ эзэн нь хараагүй. Энэ одоо зарах юм бол яах юм бол. Дээр үе мөртлөх сайхан юм байна те. Энэ сайхан юм байна. Энийг бол сайхан одоо аваад гончмаар байна. Танаа одоо автосалоны гадаа бол тавьчихад бол энэ бол бас их гоё үзмөр болох нь шүү дээ. Энэ ингээд одоо хэдэн оных юм бэ энэ одоо? Ford. За нэг баг нэг 40-50 оны машин биш үү? Энд чинь тасархай амт биш дээ. Бүр дээр үе хардаа. Яг оргоор байгаа. Нэмэлт будагч игээгүй. Будаг нь яг хуучнараа. Шинэ бол өгтөө энэ зарагдвал нэлээд үнэтэй явах бах тий. За 5 жил зараг. Тавдж жил зараг. Үгүй. Гэхдээ нөгөө юу ч дээ. Түүхэнд орсгол гэдэг утгаараа тий. Үнэтэй болох байх л гэж би бодоод байхгүй юу? Яг энэ машинуудыг засаж амжилттай нөхдүүд бас их үнэтэйгээр их хөдөлмөр орно. Нэлээд ажил хийгдэн тэгээд их үнэтэй зарагдана. Хэд өрхөө багцаагаар. Зарим газар бол 50-60 мянган доллар, 100 мянган доллароос дээш болгоцсон, тоногдсон тийм тохиолдол байгаа шүү дээ. За хамраа нэг юм олж идья. Сайхан явъя. За тэгээ энэгээр Subway байна. За Subway яах юм бэ? Subway ч одоо бас нэг тийм юу штэ. Хүй. Mongolian food. За тийм байхгүй хаа. Алуу хаана байгаа? Энэ байна штэ. Mongolian BBQ. Mongolian BBQ гэрэл гэж газар. За орж үзье. За энэ одоо байна уугүй юу? За харъя. Юу вэ энэ чад. За одоо үнэхээр одоо Mongolian barbecue гэж одоо байдаг ч юм уу ч юм уу бөөмөд. Энэ хардаа. Хэдүүлээ ороод нэг үзчихье. Mongolian barbecue гэж одоо жинхэнэ нөгөө гоё
том ширмэн дээр шардаг. За тасархаа харагдаж шүү. Монголын барбекю гэдэг одоо ёстой жинхэнэ нөгөө гоё том ширмэн дээр шардаг. За тасархаа харагдаж шүү. За харъя да. Америкт ирчээд энэ Монголын барбекюд орчод Монгол маха идэх гээд байна. Махсан хийн. Энд гахаа өөх байна, махаа өөх юм. Ер нь бол монголчууд айгүй олон хоолыг одоо өөрсдөө хийдэг байж байгаад элийн чанд алдаад тэгээд эргээд мартаад ингэсэн байдаг. Бид нар бол Монгол одоо барбекюг сайн мэдж байгаа. Янз янзын гурил идээд яг хөө ерөөсөө дам махт өөрчлөө. Окей. Монгол хүн чинь нэг махслаа гэдэг шиг нэг ийм хоол идээд байгаа. Америкт яваад ахаар дандаа бургер, пицца ингээ янз янзын хоол идээд ахаар нэг өөрөө нэг гоё мах шараад идэх нэг гоё байдаг шүү дээ. Одоо ер нь хүмүүс бол бас гайхаж байна. Америкт чинь болохоор ногоотой янз янзын холиод хийгээд байдаг. Би бол ерөөсөө дам мах хийчлээ шүү. Тэгээд хэдүүлээ нөгөө голдоо шэрлээд идчих юм ямар амаатай тий. За бидний хоологч одоо сайхан шараад эхэлчихлээ шүү. За би болохоор янз бүрийн холсон. Ганаа бол ер нь ерөнхийдөө дам мах шаруулж байгаа шиг байна. Яг бас махсаж байгаа хаа одоо үгүй юу. Ер нь Америкт бол махны тал дээр бол нэх одоо багсаад байдаг юм байна. Мах иддэг хүмүүс юм байлээ ер нь бол. Мах ч гэсэн их иддэг ганцхан үнэтэй байж байна. Манай рестораны нөхдүүд амаар гайхаад байна. Ерөөсө дан гэж мах шаруулж байгаа юм байхгүй шүү. Дандаа эрдэн шиш, ногоо, янз янзын юмтай холиод би болохоор ерөөсө дан мах шаруулж байна. Гайхаас гадна бас амар үнэтэй болж байгаа юм шиг байна. Тий. Эднийхийг шатааж байна. Ер нь нэлээд шатааж ах шиг байна тий. За яг хөө сайхан идчихээч. За ер нь одоо бид нар яг нөгөө Америкт явж байгаад Монголын барбекюгээр сонирхоод орчлоо. Мэдээч одоо яаж одоо Монголчууд байж байгаа. Ас хоол газар Монголын барбекю гэж байх уу? Тэгтээ яг нөгөө бас нэг юм нэр нь болохоор нэг тийм бас сонирхоод ингээд орцсон болохоос биш. Нэг тийм одоо бас юу яг гоё монголчууд шиг гоё биш. Тэгтээ надад бол тонд ажгүй сайхан хоол байна. Гамт нь ямар гоё юм бэ? Та хараа. Энэ гоё байна. Ерөнхийдөө бол би соён дуртай. Тийм болохоор соён хуу маягийн шаруулч та. Гоё болсон байна. За амраагийн манай хоолой энэ ямар шухан бочоо. Ер нь бол мах болтоо дөө. Гэтэ бас ногоо гоногоор хажирлаад нэг жоон халуун ногоо илээ. Энэ халуун ногоо бас их гоё амттай. Одоо аялал маань 3 ахсаас эхлэж байна. Яг гоё амжлаа шүү сая гоё хоолой идчихэд. Хэглээд машина тавих зогсоол маань яг Зогсоол маань яг хажууд сайхан байж. За зүц. За ер нь маш том юм төөрдөг байшинд орсон шиг санагдаж шүү. Нэг аим шиг кино гэдэг шиг. Гэхдээ айхан байхгүй зүгээр нэг тэгж санагдлаа. Гоё юм аа. Байгаль их юм бүтээлгээд одоо ихээр одоо хэлэх юм байна. Мэргэжлийн фото зурагчид энд ирээд зураг авах юм бол ер нь их гоё агшингуудыг гоё байгалийн эрсдлүүдийг авах юм байна. За ингэж ерөнхийдөө шиг гардаг юм уу да. За тийм байна. Ингэж ерөнхийдөө гадагшаага гараад ирдэг юм байна. Нэг үлгэр домгийн ертөнцид аялаад байгаа юм шиг. Өнөөдөр жоохон хүүтэн байна. Тэгээ нөгөө даараад байгаа учраас жоохон хил ам жоохон ээрэдэн шүү нөхдөөтэй. Одоо манай Баян цаг руу яг ийм гоё аяллаа юм хийгээд энэ дотроос динзаврынхаа яс сэтрийг үзүүлээд ингээ нэг жуулчнаас $20 $30 аваад явах юм бол нэрээ бас болохгүй газар гүлдээ. За ийшээгээ ингээд илс байгаа
Энэ элс рүү ерөнхийдөө нэг явах гээд үзье. Ер нь ийшээ ер нь явах юм болов яадаг юм бол. Зүгээр. Би нөгөө багасаа төрүүлээд тийшээгээ гарцсан. Ингээд зураглаач эдэр маань дотор яваад байгаа учраас би ганцаараа ингээ авч байна. Оо заац. Нөгөө бороо орцсон болохоор эс нэлээд ягтарцсан. Тэгээ дээшээгээ алхаад гарч ирэхэд бол болж ин шүү. За дээшээгээ гарчээ. За гоё юм аа. Нарда. За би сая миний авирсан хэсэг ч одоо энэ шүү дээ. Тэр элсний өөдөө ерөнхийдөө тэгэл араанда хийгээл зүтгэсээр байгаад гараад ирлээ. За одоо энэгээр сайхан алгуурхан сайхан буучна. Гоё юм аа. Станерээ санаан дарамгүй болохоор нэг юм үлгэрийн юм хэвчтэй аялаад байгаа юм шиг. Тэгээ яг энийг ингээ харахаар нэг одоо жишээ усан дагуур байгаа ертөнц шиг те. Тийм ингээд исжэмэр ч юм уу, сэлжэмэр ч юм уу тийм сэтгэл төрж байна. бид нар нэг аврах том амтны нэг ходоодонд орсон юм шиг те нэг одоо хаач байгаа юм мэддэхгүй нэг тийм гоё. Надад бол одоо нэг хэвчээ асарт гоё тийм төөрдөг байшин санагдлаа. Сайхан байна. Тэгээ ерөнхийдөө аялал маань ингээл дуусч байна ерөөсөө. Тийм үү. Ингээл нэг цаг 30 минутын төр ирж ууцсах юм ороод тэг ингээ явчлаа. Би бол одоо өнөөдөр тэр $80 төлөөд энийг үзсэндээ бол харамсахгүй байна. Монголчуудын маань хувьд зарим одоо гоё байгалийн үйлчлэнтэй газруугаатаа үнэлгээжүүлж бас үн цэнийг бас өсгмөр санагдаж байна. За яг нэг Америкуудын нэг бас сайхан тал нь хүнээс мөнгө авч чадж байна. Эргүүлээд үйлчлэгийг нь бас үзүүлж чадчих. Тасархай. За ингээ өнөөдрийн манай антилоп каньоны аялал үүгээр өндөрлж байна. Одоо цаашаага бид нар нэг гоё газар руу явах гэж байгаа шүү. Манай нэг найз байгаа Америкээс та миний хамгийн сайн найз Том Хэнкс гэдэг үү штэ. Манай ангийн хүүхэд байгаа. Том Хэнкс маань гүйжсэн газар намайг нэг очоорой гэд хэлсэн юм аа. Би одоо тийш очих гэдэг. За ингээд Аризонад 3 сарын 15-нд ингээд цас удаа малгаадад орж байна. Ер нь бол 3 сард ерөнхийдөө ингээд цас ороход маш ховор үзэгдэл гэж шүү. Өстой сони. Бид нар өнөөдөр бас их ядарлаа. Тэгээд явсаар байжгаад тун айтайхан буудлаа орсон. Одоо Каянта гэд маш айтайхан сайхан буудлаа олж авлаа. Гэхдээ үнийн хувьд бас юу юм бэ шүү. Нөгөө Лас Вегас бид нар өтөрч нэг онгонд орсон штэ. $16 гэдэг сүрхий гүгээд орсон чинь нөгөө өссөөр байжгаад 100 хэд болчдөг. 100 хэд болчдөг. Гэхдээ өнөөдөр бол штэ бид нар $89, $90 орсон тасархай бодолд орчлоо. Гэхдээ нөгөө үн их ихт өссөнгөө 74-ээр захиад ерөнхийдөө нэг $16 нэмэгдээл $96-ын буудлахад тун айтайхан бодолд орсон. Ер нь бол өнөөдрс нэлээ ядарсан, гадаа бороотой, цастай тийм байлаа. Тэгээд өнөөдөр алжуулаа сайхан тайлжаад маргааш аяллаа үргэлжлүүлнэ. Өнөөдөр яста тасархай өдөр байна. Өчигдөр бид нар бас нэрээ яста янз янзын юм бодогдлоо. Яасан гэхээр өчигдөр орой Америкийн нэгдсэн улсын Аризона мужид урд хожид одоо үзэгдээгөө маш их цасан шамраг болсон. Нэг баснда байгалийн гамшигт үзэгдэх юм уу да. За замдаа ингээ машин тэрнүүд ингээ замаасаа гарцсан ч байх шиг бас хэцүү байлаа. Тэгээ бид нар одоо өнөөдөр нэг гоё газар очих гээд байгаа. Нэг алдартай Forest Camping гэдэг газар очно гэд бодож ирсэн. Тэгээд за маргааш одоо яаж зураг авна да гэж бодсон. Гэрэл зургийн бурхан тэнгэр гэдэг шиг одоо нэвтрүүлгийн бурхан тэнгэр гэж байдаг юм байна шүү нөхдүүдээ. Бүх тэнгэр маань аяллаа алтан шар зам маань биднийг ивэж одоо өнөөдөр ингээ ийм сайхан нартай. Яг тэн дээр сайхан гоё зураг авъя. Хэдүүлээ бас одоо ийшээгээ тун орхон байгаа. Одоо нэг 30-аад минут давхиад очлоо. За хэдүүлээ өдлөхөө.
За нөгөө газар руугаа явах замдаа бид нар сая Google Map дээр 2 зам гарч ирж байна. Нэг нь болохоор дан шорон замаар бас ингээд 15 майл яваад очиж болдог. За нөгөө талаараа болохоор засмал замаараа бас жоохон тойроо явна. Тэгээ бид нар бас сонирхоод Америкт шорон зам олно гэдэг чинь бас сони юм аа. Шорон замаар нь явж үзье гэд ингээд явсан чинь хувийн эдлэн газар гэсэн бичгтээ бас нэлээд олон айлууд одоо фермерүүд юм уу да. Орон нутгийн индианчуудтай бас нэлээд таарж байна. Тэгээ бас Америкийн нөгөө хууль байгаа шүү дээ. Одоо хувийн эдлэн рүү зөвшөөрлгүй орлоо гэхэд бас буудах хэрэгтэй галт зэвсэг ашигладаг одоо ийм одоо оронд амьдарч байгаа учраас бид нар бас ийшээ бас хамаагүй явхаар бас тэг жоохон тийм байдалд орчих учраас буцаа засмал замаараа жоохон тойроо явчих. А тэгтээ шорон замаар ингээд бас явхад бол яг энэ байгалийн гоё энэ үзэсгэлэнтэй энэ хадан донд ороод ингээд харсан чинь үнэхээр сүрлэг юм аа. Ингээд харахад энэ Америкийн одоо нутгийн индианчуудын байж байгаа амьдралыг харахад бол ингээд хоорондоо их гоё юм зайтай. Тэгээд ингээд их гоё амьдарч байгаа тийм хэв маяг нь их гоё байна. Бас би юуг анзаарч байгаа гэхээр Америкч юм хуучныхаа трактор дээр үеийнхаа тийм бензин тосыг өстой юулдаг тэр том тэргэндээ их дуртай юм аа. Ингээд харж байхад бүр одоо 60 70 оны хуучин машин байгаад байж идэг. 20 дугаар зууныхаа дунд үедээ ингээд яг үлдсэн. Бас тиймэрхүү гоё амьдралуудад байж гин. Сайхан байна. За одоо бас хэдүүл одоо ингээ буцаж одоо нөгөө засмал зам руугаа ороод тэгээ цаашаа явнаа. Өнөөдөр өглөө ингээд нар гараад бидний зогийг ивэн гэж бас битсэнгүү. Гэхдээ одоо бид нэг үйл хийсэн. Камертайгаа хамаатай. Камеранда залбирсан. Тэгээд ер нь зураг авалт эхлэхийн өмнө хүмүүс камер дуурган гэж баяр хийдэг те. Тэрнтэй адилхан бид нэвтрүүлгийнхаа одоо камерыг ерөөсөн байгаа. Тэгээд яг үнэхээр бид нарыг зураг аваад эхлэхээр бороо намсаал те. Өнөөдөр яг энд бол наргуу бол энэ том байгаль харагдахгүй. Тэгээ өнөөдөр сайхан харагдлаа. Азтай байна. Тэгээ Forest Camp-ийг одоо манай монголчууд төдийгүй дэлхийн нийтийн бол одоо дэлхийн би одоо шилдэг 10 киноны нэг гэж боддог шүү дээ. Дэлхийн шилдэг киноны. Forest Camp-ийг одоо гүйжсэн хамгийн алдартай одоо киноны сцен зураг авалт хэсгээр ороод ирсэн. Яг артлт нөгөө Camp чинь бас нэг амьдрал ингээд сэтгэл санаа докторгүй болоод гүйдэг шүү дээ. Тэгээ гүүсээр явсаар байж байгаа сүйдээ ядраад яг Forest Camp-ийн одоо зогссон газар дээр ороод ирсэн. Тэгээ бидний хувьд бол одоо бас багасаа Америкийн гой кинонуудыг үзэх дуртай. Одоо хамгийн одоо шедевр болсон кино бол одоо Forest Camp. Одоо Tom Hanks бол одоо миний одоо Америкийн одоо хамгийн алдартай, миний одоо хамгийн хайртай жүжигчин. Би бас нэг боддоо шүү дээ. Ингээд зарим жүжигчдийг ч юм уу ингээд харж байхад тэр кино маш алдартай болсны дараа аялал жуулчлалын бүтээгдэхүүн үүсдэг. Маш олон Америкууд бас ирж гүйж байгаа зураг авдаг юм байна. Газараас одоо хүмүүс ирж байна. Энэ газар их өвөрмөцийн байгаль дээр авсан газар болохоор хүмүүс ирээд зогсоод өөрсдөө зураг авахуулаад энэ одоо бас нэг жуулчлалын тий. За та юу хийгээд гүгээд байна? Гүөхэ боллоо. Яг юм шиг нэг Tom Hanks тоглосон байдаг. Энийг тоглож үзлээ. Ер нь бол энэ кино бол Америкийн яг нэг тодорхой нэг хүний амьдралын хугацаагаар тэр үед тохиолж ирсэн бүх үйл явдлыг судлаад нийтлэг дүр бүтээсэн гэж ярьдаг. Энэ Tom Hanks-ийн бас хамгийн одоо сонирхолтой дүр Оскарын шагналтай. Тэгэхээр энэ газар бол аяд жуулчлалын тийм газар болоод хөгжсөн байна. Яагаад гэвэл энэ нэг бүтэн одоо үеийнхний амьдралыг тэр киногоор үзүүлж чадсан. Тэр ардан баахан нөхдүүд гүйжээд шүү дээ өөрийн дагаад. Тэгэхэд нөгөөд чинь зогсоод би гүүхэ боллоо гэдэг. Ингээд ер нь бол тэгж гүйснээр дэлхийд их олон хүн гүйсэн байдаг. Тэр гүйсэн явц ч гэсэн бас Америкийн түүхэн тохиолдсон явдал юм байлээ. Яг ер нь тодорхой ингээд тохиолдсон хэсгүүдийн бол дандаа ингээд болсон явдал одоо сонирхолтой үйл явдлууд хийсэн байдаг. Мэдээж энэ чинь кино зохиол юм чинь зарим юм зохиогдсон. Одоо чинь тэр Apple-с захиа ирснийг харахад Apple компани үүсээгүй байсан.
цагийг үзүүлж тэргээл тийм алдааг нь ярьдаг. Гэхдээ тэр нь бол биш. Гол нь бол Америк яаж одоо тэр цаг үед тогтож байсан бэ? Хүмүүсийн нуруунд дээрээ тогтож байсан бэ гэдгийг үзүүлж чадсан юм кино юм. За тэгээ манай нэвтрүүлэг одоо спонсор ярина шүү дээ. За манайда Car Lines маань байж байна. Нэвтрүүлгийн ерөнхий спонсор. За манай Монгол даатгал. Монгол даатгалтай байгаа учраас одоо хоёулаа энэ зам дээр бас гүгээд байгаа байхгүй юу? Бас хоёулаа бас ад төрсөн юм хийгээд байна те. Ер нь Америкчууд ч гэсэн хурж ирээд байж та хоёр зам дээр ингээ хамаагүй гүйж болохгүй шүү гэдэг дахиад хэлээ. Гэхдээ яхаа бит хоёр эрхэм үзэгч та бүхний төлөө тэгээд Монгол даатгалсан учраас зоригтой байлаа. Бид нар бас ингээ интернеттэй Америкт одоо ингээ дураараа явж байгаа шүү дээ. Тэгэхэд одоо манай одоо дүүгийн Travel SIM компанийхаа SIM-ийг хийгээд Америк SIM-тэй биш. Яг ингээд одоо хязгааргүй дата ашиглаад ингээ явж байна. Travel SIM-тэй баярлалаа. За өнөөдөр манай Аялын тойрог нэвтрүүлгийн баг бас нэлээд явсаар байж байгаад эртний Наваха овгийн нэг томоохон одоо төлөөлөл амьдэрдэг одоо Локачука гэдэг газар ирсэн. За бидний энд ирсэн шалтгаан юу вэ гэхээр Локачука овгийн бас мундаг том бөө Антони гэдэг мундаг бөө байдаг. Тэгээ бид нар бас энэ үнэтэй уулзах цаг аваад ингээд ирж байна. Дуут урлан компани одоо энэ сайхан одоо хүч чадлыг энергийг бол төвшгдөг гэдэг одоо сүүн цацлын ийм сайхан ийм гоё бэлэг авцсан бас энэ Индиа сайхан өвөөдөрөө бас уулзаж за мөн одоо Монголын сайхан дуу хоолойг сонсог гээд энэ одоо манай алтан үеийнхний аав минь одоо уртын дууны CD Антони Гата ингээ уулзах гээд хүлээгээ сууж байна. За мөн одоо зарим хүмүүстээр засал эдэр хийж өгдөг гэж одоо ярьж байна. Мэдээж одоо ийм сайхан уул устай газар мэдээж индианчуудын мундаг үнэтэй уулзаад бас юу ярих нь бидэрт бол маш сонирн байна. Because I have 4 Mongolian people that come here every 4 years from Mongolia. Монголчууд бол над дээр ирдэг. 4 shaman. Дөрвөн бөө зайран they come here. уулздаг I do гэж this хэлж and we pray үүдээ and then маш we гоё sweat нэг and then цал хүч they go болж back. нэг юм A одоо lot of Mongolian оюуснаагаар people want me нэгдэж to go to чаддаг. Mongolia because all my energy is right here. Okay. Нэлээ олон юм асуулаа. Тэгээд яг бас нарийн хийж байгаа үйл энэ бас зураг авахыг сорж байна. Тийм ээ. Төлөрлөн байхгүй болчих гэдэг. Тэгээ яг хийж байгаа үйл нь гэхэд ингээд яг Монголын бөөтө их төстэй. Тэгээд энэ одоо бишгүүрүүлээгээд марц үнэртэй зүйлийг гал руу одоо хийж ариусгаж биднийг үнэртүүлээд байгаа цогон дээр байж байгаа дүрснээс бас ингэж тайлал хийж юм ярьдаг. Балтын юм бас хүч мэдрэгддэг юм байна. Тэгээд ер нь бас юм сонирхолтой. Нэг канон дээр ингээд гараад идэг шүү дээ. Индиан боо яг тийм үйл хийлээ. Тэгээд энд одоо тэр нутгийн хэлээр яриад үнэхээр сонирхолтой санагдлаа. Нүднийх тийм гоё зөөлхөн юм байна тий. Навахан омгийнхны тийм эртний хэлийг ингээд сонсохоор яг дэшиг тэнгэр рүү хандаад ингээд юм хэлээд байгаа юм шиг тий. Ингээ онгодоо дуудаад байгаа юм шиг надад бас санагдсан. Маш сайхан байлаа. Тэгээд ерөнхийдөө бол монголчуудын тухай бол маш олон сайхан зүйлийг ярьлаа. Навахагийн байгалыг үзэсгэлэнг үзээ явж байсан чинь нэх гоё хавцал дээр ороод ирсэн. Юу вэ энэ чинь? Энэ болохоор одоо Black Rock Canyon гэж байна. Каньон. Одоо монголоор бол хар чулуутын цав гэж. Хар чулуутын цав гэж. Эндээ бид нэг халуун кофе хоол хийгээд нэг жоохон пикник маягтай суучдаг юм уу гэж ирсэн.Ичнэс салхитай байсан ч гэсэн хамаагүй тий. Нэг юм гар маягийн кофе их гэдэг амаа hand dripping кофе гэдэг. Тэгээ тэнгэр хангаа бол одоо яг хаа жоохон мөндөр орсон. Тэгтээ мөндөр ороод зогсож штэ. Тэнгэр хангаасаа гойч идэ хоёул. Тий. Гойчаа тэгээд бас манай одоо Индиан бүү биднийг тий 7 цагт аавна гэсэн монголчуудынхаа төлөө бид нэр одоо залбирч өгөөч гэж гуйсан байгаа. За манай зураглагч нөгөө кофегаа авах гэдэг мөрөстэй сонир болсон сууж штэ. За Car Lines-ийнхаа яган цахыг дуучнаа. За та нэг кофе тамшаалдаг хүн яг ямар амт байна? Хэлдэ. Оо, өстө үнэхээр тасархай. За Виктория Ногсоор ер нь бүхэл юм хийж ин дөө ер нь. Америкт бас ийм билээ цовонгийн горил байд юм байна.
Гэхдээ энэ бол мэдээж Мексик төрлийн ер нь дэлхийн орн болгон өөрийн нэг ийм гурилшаатай тий. Нөгөө гахаа махаа Америк хөрмөөр хуурж байна. Энэ ястай гоё. За ерөнхийдөө махаа ингээ сайхан хуурж байна. Тэгээ Америкт бас нөгөө бид нар ч бас нөгөө залхан хүмүүс ер нь бэлэн юм сервис авцсан. Ирнэ. Гэхдээ Америкийн сервис сайн юм байна. Эсвэл час хийсэн амттай. Тэгээ хажуугаар нас нэг сайхан чанцаатай, помидортой, улаан лайлтай, сервистай. За иймэрхүү л одоо нэг цовин хийх гээд үзээд байна да бид хэд. За эсвэл сайхан. Энийг одоо сайхан болоод ирэхээр нь усаа хийгээд за цовингод одоо ярилдаггүй шүү дээ. Манай багийнхны хувьд энэ хар чулуутын цав дээрээ хийж байгаа л одоо гол учир байна тий. Бид нэг гоё мах авсан. Нөгөө гэр бүлийн багц гээд нэг юм дахиа, өхөр, гахаа ингээд дөрвөн төрлийн одоо татсан хоньны махтай ингээд дөрвөн төрлийн багцыг $25 авчуу да тий. За ингээд гурил билээ. Нилэн болгож жагаад гурлаа ичээ. Бид хоёр ч одоо бас нэг аян замд нэг олон хутга аваад явахар чинь машин тэрэгний ачаад дийлдэхээ байгаад. Одоо ер нь бид хоёр ч одоо Victorinox-оор л одоо баг бүх юмыг хийж ин да. Пиво онгойлгож байна. Хоёулаа нэрээ сайхан пиво онгойлгох чи. Энэ болтол ганц сайхан барьчих да. Одоо хажууханд чинь Мексик ойрхон байгаа шүү дээ. Яг хажууханд ч одоо Нью Мексикогийн цаа чинь Мексик ойрхон байгаа. Энэ ичтэй ч Victorinox. Хэрийн хоол амттай. Би түрүүн бас ингээд бодоод исэн чинь 5 мууж улсыг дамжицсан юм бэ. За хоёлаа батгоо. Юта, Аризона, Нью Мексико, Невада. За тэгээ цаашаа чинь юу орж байгаа шүү дээ. Аризонаг хэлчлээ. Хэлцээ. Тэгээ цаашаа чинь Мексик руу ороод ингээд явхад чинь за бараг 5 мужийн дайны. Маш том газар байгаа байхгүй. Яг энэ дөрвөн штатаа ингээд дундуур нь ингэж хийгээд одоо манай энэ индиачуудын юм байдаг нутгийг зааж өгсөн юм байлээ. Тэгээ тэнд байгаа ихэнх энэ байгалийн үзэсгэлэнт газар тэнд байгаа аттракционууд бүгдөө ингээд одоо индианчууд эзэмшдэг юм байна. За саримсаа нэг бүхлээр нэг хэдийг хийжээ тий. Жижигэлэг хийчих хөө. За тэгээ. За төө хэрийнхэн биетэй тэрүүхэн тэндээ нэг олон юмтай тэр юу вэ? Victorinox. За манай нэвтрүүлгийн ерөнхий спонсороор Carlines Group ажиллаж байна. Америк нэгдсэн улсын анхны Монгол эзэнтэй автодилерийн компани байж байгаа. За бид тээр ч одоо бас даатгалтай явж байгаа. Монгол даатгал явж байгаа. Одоо бид хоёрын энэ аялыг даатгсан байгаа. Ингээд Монгол даатгалтай хамт олон тавсан. Би нэг сөхчгүй юу харагч энэ цаана. За энэ. За манай Organa брэнд. Одоо яг Монгол хүний оюун ухаанаар бичсэн. Одоо гоо сайхны эрүүл мэндийн өстө маш мундаг компани байж байгаа. Өстө сайхан энэ компани байж байна. Travel-ийнхаа сайхан датагаар өстө Америкт бол өстө хаал бол хаана. Өстө интернеттэй явж байна. За сайхан байна. Хойлоо кофе уудаг. За. Кофе юм тулгад юм болов? Одоо хойлоо сайхан тулгад юм байвал толгойд бай. За. За маслаа ингээ сайхан тавиад байна штэ. Америк өрөм. За тэгээд би бас яг үндэ Америкийн нэг цус ирээд ингээд ийм каньоны хажууд хэрийн хоол хийнэ гэхэд бас нэг итгэж өгөхгүйсэн. Яг үндэ жоохон барцгарч юм шиг жоохон бүдүүн юм шиг санагдаад байсан. Гэхдээ ер нь дэлхийн өнцөг болонд хүн болгон хэрийн хоол амттай гэж ярьдаг. Тэгэхээр хоёлаа ямар ч байсан хоолоо аятайхан сайхан амттай хоол хийцэн байх гэж бодож нөгөө давс фермерч хийцэн үү? Хийцэн бүх юм хийцэн. Ер нь одоо битэр шиг яг энд ирж цовин хийсэн юм байхгүй хаа. Энд гол нь тэрэндээ л байна да. Тий. Анхны цовинчд. Тэгээ нөө хоёлаа чинь зүгээр нэг ресторан дороод хоёлаа нэг $50 ч юм уу нэг $100 гоё хоол идэж болно. Гэхдээ энд хийсэн надад илүү гоё. Бас нэх гоё санагдаад байна шүү дээ. Аялын тойрон нэвтрүүлгүүд их олон орноор явж олон газар гахаа шууны мах идсэн. Гэхдээ хэрийн цов Монголоос өөр газар хийсэн удаа энэ анхны тохиолдол. Ер нь анхны удаага хийжлээ шүү. Би ч гэсэн олон одоо хоолны нэвтрүүлэг хийжсэн. Гэхдээ ер нь бол хэрийн хоол хийж байгаагүй санагдаж шүү надад. За одоо хоёулаа хавцлын өдөн дээр ой салхиглаад тийш үү байж. За цувын сэгсрээ. 44-тэй сэгсрээ шүү дээ. Аялаа. За янзтай гоё. Бараг өндөртөх гээд штэ чи одоо. Өндөрч штэ. За ингээд хэрэн цов юм байна. Бэлэн боллоо. За
Танд ер нь жоохон би жоохон мах баг хийгээд байна үгүй юу? Тийм ээ. Өөртөө их мах хийх гээд. Хоёулын За өнөр сайхан байна. Нараны шүлс асгарж байна. За тасархаа байна. За янзтай амжилттай шүү. Цоонгаа идэл тэгэл ирээсээ ингээл тэнгэр хангаадаад их баярлалаа. Яста яг гайс сайхан. За яста дуусаад л одоо засан шамраг олчлаа шүү дээ тий. Яста азтай дуслаа шүү дээ. За машин маань шавар суусаа. Иймэрхүү. За ямар ч байсан нэг хэрүүлээд гаргана да. За шаварт суугаад нэлээд пакталсан. Яг нөгөө хөдөөний зам дээр яадаг шиг. Тэгээ бас манай энэ элэг нэгтэй Наваха омгийн одоо Индиан найзууд маань уугуул Америкийн найзууд маань орж ирээд өстой сайхан тусалж байна. За манай Антони зарим маань ч одоо ороод ирлээ. За ингээ шавраасаа гарчлаа шүү. Окей. Хой. Thank you so much, guys. Sorry. Yep, you guys be careful. Thank you. Yep, you guys be careful. Thank you. Thank you so much. За ёстой айхтар шаварт ороод Индиан найзууд маань дээр үнэхээр сайхан сэтгэлтэй хүмүүс юм аа. Яахаа их үгээд гүйж орж ирээл. Тэгэл бид нар чинь бас нөгөө шавраас гаргасаар байгаа туршлагатай байна. Нөгөө манай машин чинь хойноосоо татлаг байхгүй, урдаа татлаг байхгүй. Тэгээ яаж татах вэ гэсэн чинь ерөөсөө машиных нь нөгөө абортаас нь ингэж ирчихсэн байгаа юм. Гэж байгаа татчихдаг байна. За хэдүүлээ гасаа. Адлын талтай гоё явж байна. За ингээд манай аяллаа баг Аризона мужийн нийслэл Феникс толд ирээд байна. Ингээд Феникс болохоор 100 болж байна. А бид нар бас айгу хүүтэн, цастай, бороотой тийм Невадагийн гайхалтай үзэсгэлэнт байгалаар аялаад энд ирчээд байна. Ингээд зуны сайхан удирд ачилсан чамдаа баярлалаа. Төлөвсөн ёсоор энэ иш бод хамраа маань одоо Вашингтон дэш рүүгээ буцах гэж байна. Бид нар одоо энэ сайхан амтныг аваад 1000 гаруй хэдлээ. Одоо 1000 орчим бай. 1000 орчим майл явчихад байна. Ингээд бидэнд бол төшөлтэй сайхан унаагаар одоо ган үзээ битгаар цаашаа аялна. Carlines компани захирал манай амраа маань ажлаа үргэлжлүүлэн бидэртэй холбоотой байна. Тэгэд энэ их ажлынхаа заваар бидэртэй цаг зав гаргаад настай байгаль үзээд ингээд явсан том баярлалаа. Рок Мангас мөнгө сайхан ахтайгаа танилцаа тий. Шууд аялал гараад яваад үнэхээр сайхан байлаа. Тэгээд би бол их тийм их азамшаатай тохиолдолд одоо ингээд их нэвтрүүлгийн ерөнхий захирал гав үлдээтэйгээ ингээд хамтдаа явахад их сайхан байлаа. Тэгээд өчигдөрхөн бид нэр хасах гараад цаас ухаад байжсэн чинь нэг хоногийн дараа одоо ингээд зүгээр ингээд хав халуун нэмэх 20-25 градус ингээд халуутаад байж. Дээр нь бас бид нар одоо аялж явахад би энийг таньдаг штэ хүмүүс. Тэгээд би өөрөө чинь маш сайхан түшигтэй хангаан шиг түшигтэй ийм сайхан залуу байна гэж одоо мэдэрлээ. Ингээд аялал үнэхээр сайхан үргэлжилж байна. Сайхан амтныг маань одоо бас урт зам хүлээж байгаа. Чамайг онгоц хүлээж байна. Ер нь Феникс бол их сонирхолтой сайхан дулаахан, ер нь бол ихэнхдээ за нэг 80% дандаа цагаан харьцнууд байдаг ийм сонирхолтой сүлийн халуун ийм газар байна. Ингээд аялал цаашаа үргэлжлэж байна. Чамдаа амжилт хадж явахыг хүсье.